импортоор авдаг эрчим хүчийнхүүд байгуулдруулж, илүү үнэтэй цемент, шатхууныг Улаанбаатартай адил болгон хямдруулж, буянт малын хайшиг шимийн ховдтой бүрэн боловсруулж, урхан нүвэлт газрынхаа дундрашгүй байлгийг арилжуулна. Сумандаа сайхан өндөрч, хашаандаа хаус өрж, хэв дэлгэр боловсны спорт лам байгуулж, унган байгальтай шүтсэн аялал жуулчлалыг хөгжүүлж, амгалан амьдралын үүдийг нээж, шинэ ховдтой байгуулна. Шинэ ховд үйлдвэржилтийн төлөө хүчээ нэгтгэнэ.